Та хоёрыг уран бүтээлийн хамтрагчид гэхээс илүү бас маш сайн найзууд ах гэж ойлгож байгаа зү. Тий, ерөөдөө бол нэгдүгээр ангиас ахуулаад 9 жил нөхөрлөөл. Одоо 9 жил нөхөрлөө явж шít. Одоо тэгэхээр та хоёр чинь 10 дугаар анги юм уу? 9 дугаар анги. 9 дугаар анги. Аа зөв. Нэгээсээ ахуулаад 9 дугаар анги хүртлээ. За удахгүй сургуулаа төгсөх юм байна. Аа маш сайн найзуудын дунд best friend-ийн challenge гэж тоглоомоор өнөөдрийнхөө ice break одоо хэдүүлээ гоё нүрэ хагалцгаая. Тэгээд нэвтрүүлэгт илүү гоё чөлөөтэй байгаасаа гэж залуучуудаас хүсэж байна. За. За, сайн найзуудын challenge. Энэ яах вэ гэхээр Яна. би та хоёрт За гэж яасан. За хариултаа бичих цаас дэвтэр өгье. Аа нэг нэг маркер аваад за бичихтэй бие биендээ харуулахгүй шүү заяа. За, Бие биенээсээ нуун. За, жоохон. Аа тэгээд нэг асуултанд та хоёр яг адилхан хариулах гэж хичээнэ гэсэн үг. Адилхан сэтгэхийг оролдоно гэсэн үг. Аа за. За энд нийтдээ 10 асуулт байгаа. 10 асуулт байгаа. Энэ 10 асуултыг ээлжлээд нэг нэгээрээ суглаа явчих. За, За, бишрэлээс За эхлэе. биш гэх. Ихшилэнд одоо таруулчихгүй те. Болохгүй. Аа яг хаа наад асуултаа Аа, эхлээ уншиж. асуултаа Уншиж. Чангаар уншуу. Уншиж. Миний дуртай Disney гүнж хин бэ? За, одоо наатаха ярилцахгүйгээр та хоёр энэ дээр бичнэ гэсэн. үг. За. Тэгээд зэрэг харуулна камер руу. За эстэ ярьж байгаагүй юм байна. Биш. Бишрэлийн дуртай Disney гүнж. За за. Аа. За, Энэ л. гурав толоод За. камер руу харуулъя. 1 Гурав. 2 3. Нэг Мона. Юм Оо Эса би ихчийн бичсэн. Их шүү дээ. Энэ чинь бүр өөр Үгүй энэ хүн. чи өөр хүүхдтэй үү? Мона Эса. Оо Анна штэ. Мона чи аа Мона. Мона чи нөө бурж Мона чи Мона. Тий, нөгөө нэг хөдөө Тийм, хөдөө нөгөө дуулаад идэг. Аялаад идэг. Даалгаар аялаад идэг. За. Одко дараагийнхыг суглая. Наатаха бол уншиж болно, хамт уншиж болно. Би амтан байсан бол ямар амтан байх вэ? Үгүй чи юу нэ амтан болох юм уу гэдэг. За Яа. энэ чинь За, боди. Төсөөлье. Нохоо нохоо дижидэг штэ гэсэн. Тийм шипи өгөхгүй шүү. Хариултаа бичих хүртлээ. Байж чимээгээс айс. за за биччихлээ. Чинь ингээд намаа нэг харж байгаа бичтэй. За, За. Ингээ зүг бичиж ард. 1 2 3 Юу? Цагаас. Анаш. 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 Чи тийм өндөр болох туфта юм уу? Биш ээ. Би л харин анаш болмоор. Би байдлын хувьд би байдал гинэ. Ер нь зан төлөв хувьд нэг тийм 50 амтан шүү анаш. Оо тийм үү. Тийм шүү. 50 байсан юм уу? Одко гэхдээ ер нь үеийнхэн дундаа өндөртөө ортгоо. Ангитай. Орох үед ороод орох Орох үед үед зарим ер нь бол ордог доо. бараг л дунд дундч л. За, бишрэл дараагийн асуултыг суулна. За. Миний хамгийн дургу хоол ямар хоол вэ? За. Би өөрөө ч мэдэхгүй шүү дээ. Хамгийн дургу хоол. Best friend challenge. Биш гэ дургуул үед. Бага. Баг хоол. Зүгээр байгаа. За үгүй. За за. За, Гэтэ өвөгийн ис ол гоё надад. За. жоохон нууж байгаад бичнэ. Аха. Биш гэж энэ нэг юмсан дургу гэж санагдаж байна. За за. Шипи өгөхгүй шүү. Би ихтэй зүг бичиж байгаа. Зүгээр нэгтгэн биччихэж болно үстэй те. Болно. За. Ямар ч хариулт гэж болно. Гол нь хариулт бие биенийг онохол хэрэгтэй байна. Отор хойл ирсэн оноогүй гэж байна шүү дээ. За. За. 3 2 1. Шарсан Брокколи. мó. Брокколитой хоол. За болио штэ. Залуу наа чи миний хамгийн дуртай хоол штэ гэд. Юу яа? Ээ жаа брокколины зуртан игээл би чинь зуртаа Тийм нарахгүй штэ. үдээлээд байдаг үстэй чи. Чи тэр нэг надаа ямар юунд дургу гэж лаа. Нарийн Шарсан ногоон. хуурга. Шарсан хуурсан хоолнд ер нь жоохон дургу байна тий. За, манай хоёр залуу одоогийн байдлаар эхний гурван асуултанд оноогүй явж байна. Их шиглэнт одоо. За. Би юух дуртай вэ? Оо За, за энэ наа чи чинь- бол хамгийн аваргүй. Энэ чинь баг хийчих. За, ашгүй анхны оноо авах нь байна. Өө яна. Йоо өө Зүгээр зүгээр. За. За. 3 2 1. Ээ. Эй, за баяр хүргэе. Эхний оноогоо авлаа. За авсан. За бишрлийн дараагийн асуулт. Миний дуртай дуучин хэн бэ? Дуртай дуучин. Яа. Дуртай дуучин тий. Вишка чи айгүй хурдан апдейтлэгдээ. Дуртай юмуд нэг өөрчлөгдөд юм аа. Дуртай дуучин. Гэтэ ойр дэвтэлэгдэг байгаа шүү. Сая орж ирсэн юм дэвтэлсэн байгаа шүү. Ай. За вич. За ойр. За би бол өөрийнхөө өччихье. За дуучин бол ихтэй хийлэгдээгүй мэн үү. Гэтэ яна зүг бичдэг байгаа. За яах вэ зүгээр. За вич. За гэтээ энэ биш баха. За гэтэл бичиж. Энэ багхгүй Би юу? чи англи монгол хэлээд Өө яагаад биш. ээ. Аа за. Аха. Та л ойлгож байгаа шүү дээ. За За одко биш дууссан. 3 2 1. Ариана Bruno Mars. За болоо шүү дээ залуу юм. За, биш ээ. Ороо үстэй. За одоо чиний асуулт. За откогийн асуулт. Крашийнхаа нэрийг бичлээ шүү дээ сая тий. Яа. Би нэгээс 100-ийн хооронд хэдийн тоо бодож байгаа вэ? Яг одоо юу? Хүүшээ яана За. амар. За би чиний биед орот. Нэгээс 100-ийн хооронд шүү дээ. Би бас дуртай. Тий, дуртай л тоогоо Дуртай Аа, за. тоогоо бодож ээж магадгүй. Нэгээс 100-ийн хооронд шүү дээ. Болцсон. За За харъя. 3 2 1. Яа, дөрөв. дуртай тоо. Энэ нөгөө нэг Lakers-ийн тоглох дуртай тоглогчийн нь LeBron James-ийн дугаар. LeBron James-ийн. Аа. Чи чинь тэгээд Гэтэ би нэг дугаартай тоглолт шүү дээ. Би нэг дугаартай. Аа, өөрийнхөө дугаарыг бичсэн биш тий. За. Дуртай тоо. Дуртай тоо. Тэгвэл чи за за. За бишрлийн асуулт. За миний краш юм бэ? За Чи мэдэх юм уу? шууд хариулж идэх үү? За тэгээ шууд хариулчих. 1 2 3 и. Ариана зэрэг хариул. Үгүй биш. Наа чи биш. За би чи бичээт. Аа за бичиж. За. Аа, краш нь өөрчлөгдсөн юм байна тий. Өөрчлөгдсөн шүү дээ. Өө. Дуртай дуучин хэвээд үлдээсэн өөр юм ихгүй байна тий. юу? За. За сонирхолтой байна. За гэж. Ямар их юм чи чинь. Үгүй би Мика Мика За. хаа ойлгох гэж байна. Аа, яа. Краш тий. Эмхтэй Тэг краш. Тэг. Яа, яа. Нэг ч би хөхгүй те. Аа, шипи өгөөд олчин л доо. Амархан болчин. Тэглэг баг. Их амархан болно. За 9. За отко нэг хариулт бичиж. Дишка чинь ойр. Аа. Аа. Болсон шүү. Аа За, за урьдчилан нэг. За 3 Хоёр, 2 1. нэг. Ээ. Оо, за баяр хүргэе. Ашгүй дээ. За, сүүлийн асуулт. Одоо хишгэлэн дод яах. За. Откогийн асуулт. Мичидма чи бит хоёрын хинтэн нийлээ дуртай вэ? Хүүшээ яана. Ийм асуулт байна гэж ярьсан юм уу? За, Мичлмаа гэж бол хавд уран бүтээл хийдэг охин байгаа. А, уран бүтээлийн бас хамтрагч найз тий. А гэхдээ мэдээж Мичлмаа хэрвээ та хоёрын аль нэгэд нь арай илүү дуртай гэж бодвол хинд нь илүү дуртай вэ гэсэн асуулт байна. Яна энэ амар олон төвхтэй шүү дээ гэдэг байхгүй. За яг хөө түүхээ ярихгүй гэж болно. Та хоёр таамгаа бичгээд л болно. Яна. Тэг би бол хишгэлэн дод мэдэж байна. Өөрийгөө л бичнэ. За за За, хариултаа бичиж. Үгүй тэгэхээр ч арай муухай юм уу? Минь минь жоохон гоё бодоор. Том дүрм толгой. Мичлмаагийн өмнөөс Толгой. За, бишрэл бол нэлээ хүнд тусч Өөр байгаа шүү тий. өөртөөхөө аль нэгийг л хэлэх юм. Тийм, та хоёрын аль алинд нь арай илүү дуртай байл гэсэн үг. Яг хөө мэдээж хоёуланд нь дуртай л ах л да. Гэхдээ арай илүү тий. За хариултаа бичиж. Бишрэл бол адилхан адилхан хариулт. Бишрэл бол их хүнд тусчих шиг байна энэ асуулт. За ямар хариулт бичгийг сонирн байна. За Анда best friend-ийн challenge шүү дээ. Яг гоо. а тайлбар хэрэггүй. Дараа нь бичснийхаа дараа яриа тий. За. За. За, 1 За, 2 2, 3. Аа. Үгүй. Уг нь бол инх байсан юм аа. Аха. Яна ярих юу юм бэ? Яг нөгөө нэг хамгийн анх том 4 толгой том 6 толгой өдөр явж хахад надад нэг тийм нэг зүгээр л жоох одгоос жоох илүү харилцаатай санагдадсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь сүултээ тэгээд битэрэн байран солигдоод Одгоот арай илүү цаг өнгөрүүлээд. Гэтэ тэгээд сүултээ дараад нь яг энэ тэнцүү болоод Ааха. тэгээд тийм хайр сэтгэлийн харилцаа байхгүй. Одгоо ягаад биш гэж бодсон? Яах вэ? Энэ их энэ их юм байгаа. Яах вэ? Гэтэ энийг ярихгүй. Ярихгүй. За за энд ямар ч нууц юм байгаа байна. Баярлалаа. Best Friend Challenge-д бишрэл болон иршглийн тод том хамтлагийнхаа оролцлоо. Маш их баярлалаа. Манай нэвтрүүлэг таалагдсан бол бидний Facebook хуудсанд лайк дараарай. Таны дарсан нэг лайк бүр манай хуудсанд нэг лайк болж нэмэгдэнэ.